За шингээдээ баярлалаа. Эх орны өглөө та бүхэнд үргэлжлэг үрж байна. Яг одоо студид манай зочин маань хүрэлцэн ирсэн байна. За танд өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Та хоёр ч гэсэн өглөөний мэнд хүргэе. Энэ өглөө хэрхэн эхлүүлсэн бэ? За өглөө би ч бас хайрцангуй их эртчүүн шүү дээ. Тэгээ ер нь бол яг тогтмол 6 босдог. За сүүлийн үед нөгөө бас нэг хөөх төрөх мөрөх гэдэг ингээд нэг 5:30 мөчин дээр босож байгаа. Facebook-ын найзууд битэл нөгөө найзууд ч гэсэн бас мэднэ ер нь аягүй эрт босдог. Тэгээл нөгөө хүүхдийн хувцсанаар кофе мэфиксээр аваад тэгэл эхлүүлсэн дээ. Тэгэхээр өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн онцлог. За эцэг эх ер нь хүүхдүүдтэйгээ хэрхэн харилцах ёстой юм бэ гэдэг сэдвэр бол ярилцах болно. Тэгэхээр та өөрөө гэр бүлээ танилцуулаач. Өөрөө одоо хэдэн хүүхэдтэй? За одоо хэдэн насны ер нь хүн бэ? За манайх ч одоо шинэ үнтэйг нийлээд 3. Одоо утгагүй шинэ хүнээ үлгэдэж аав. Тэгээд 6 настай нэг хүү, 4 настай нэг охинтой. За ийм айл байгаа. Таныг хүмүүс Lady Two-ийн багш байсан гэдгээр нэлээд сайн мэдээд байдаг л дээ. Мэдээд байдаг. Ер нь яг одоо ямар ажил эрхэлж байна? За тэгээд манлал төлөвшлийн нэг өдрийн сургалт хийх гэж байгаа гэсэн энэ талаар бас тодорхой танилцуулж өгөхгүй. За манайх бол GBN групп компани сургалт судалгаа зөвлөх үйлчлэгээ төслийн менежментийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Түүний дэргэд бас ухаалаг шийдэл нийгмийн хөгжлийн хүрээлэн төрийн бас байгууллага байдаг. Тэгээ бид нар ер нь нийгмийн хариуцлага хэрэгжүүлж байгаа компанийн хувьд бол бас дээр нь бас энэ сургалт судалгааны чиглэл бас 15 дахь жилдээ бас өөрсдийн туршлага хөгжүүлж байгаа. Багийн хувьд бол бид нар энэ хагасанд жишээлбэл сургалт төлөвлөсөн байгаа. Тэгээ сургалтын хэрэгцээ маань өөрөө их гарч ирсэн шалтгаан бол их сонь л да. Юу вэ гэхээр ер нь сүүлийн үеийн хүүхдүүдийн одоо эцэг одоо хандлага те за итгэх бүтээлч байдал за юмд хандж байгаа ертөнцийн үзэх үзлэхэд айгүй олон зүйл нь одоо маш хурдцтай ховсон өөрчлөгдөж байгаа. Тэгээ тэр болгоныг манай эцэгчүүд сайн анхаарч те судалж бас тэр болгоны онцлогтон тохируулж харилцахгүйгээсээ болоод хүүхэд эмзэг те одоо магадгүй тэр шилжилтийн насны сэтгэл хөдлөлтөд хэд автах олон нийтийн сүлжээний мэдээлэл сайдар судлахгүйгээр гэдэг те хариулт үзүүлэх гэдэг олон юм сөрөг үзэгдэл их газар авдаг. Тэгээ хувийнхний хувьд ч гэсэн өөрөө энэ аягүй эмзэглэж явдаг. Тэгээ бид нар аль болохоор бас залуучуудад те энэ тал дээр нэг зөв хандах олон нийтийн сүлжээнд те захин ертөнцийн одоо дээр нь одоо зуршлаг хэрхэн удирдах вэ? За гэр бүл ертөнцийн юм зүтгэл яаж хандах вэ гэдэг энэ болгон дээр нь бас мэдээлэл хүргэхийг хүсдэг. Тэгээд яг энэ хүрээнд бид нар одоо энэ хагас өдрийнхөө нэг хөтөлбөргүйгээр 100-аас 200 хүүхдэд эцэгчүүдийн хамтанд үндсэндээ 4 сэдвийн хүн хамдаж бид нар хөтөлбөргөө сургалт юм. За нэгдүгээр асуудал яаж 50 хүлээцтэй хандах юм. За яаж зорилготой бүтээлч хүн байх вэ? Дээр нь бас яаж бэрхшээлийг даван туулах юм. За өөрийнхөө сэтгэл санааг хэрхэн удирдах зөв шийдвэр гаргах вэ гэсэн ийм 4 бүлэг сэдвийн хүрээнд үндсэндээ ярилцсан. Өөрөөр хэлбэл яг одоогийн гэр бүл хүүхдүүдийн өсвөр насныханд тохиолдож байгаа хамгийн одоо түлхүү тохиолдож байгаа тийм 4 асуудлыг бид нар энэ өдөр хагас өдөр хөндөж ярина. Дээр нь бас нэг онцлог нэг юм бол бид нар зөвхөн хүүхдүүдийг урьхасаа гадна бас эцэг эхчүүдийг нөрсөн байгаа. Нэг хүүхэд ээж аваарийн аль нэгэнтэй заавал ирээрэй гэж хүсэж байгаа. Тэгээд энэ нь юу вэ гэхээр бас эцэг эхчүүдэд бид нар хандаад бас хүүхдийнхээ онцлогийг дээрэн дээр хүүхдийн төлөвшөлд магадгүй тэр багш нарын юу ярьж байгааг нэ яаж өөрчлөгдсөн тэр бүгдийг нас мэдрээсэй гэсний үүднээс бас хамт ирж. Өөрөөр хэлбэл зөвхөн одоо нэг тэнгис орох эсвэл нэг юм хоолнд орох үед хамт байх ба штэ бас хамт суралцаж бас нэг амьдралынхаа бас нэг сонирхолтой өдрийг нь бас биелүүлэх юм болов уу гэж бодож уг арга хэмжээг ерөнхийдөө бас зохион байгуулж байна. Тэгэхээр энэ хагас өдөр бол одоо нэлээд үр бүтээлтэй өдөр болох нь гэр бүлийн өдөр гэж бол баг нэрлэж болохоор тийм ээ. Тэгээд түрүүн бас өөрөө дурдлаа шүү дээ. Зүгээр нэг хагас бүтэнсээр нэг хоол идүүлэл эсвэл кино үзүүлэл эсвэл нэг хитэн дөр өгчөө заа миний хүү гараад ир гэхээсээ илүүтэйгээр хүүхдтэйгээ одоо эцэг эхчүүд ойр байх хэрэгтэй байна гэж байна. Ер нь хитэн наснаас эхлээд хүүхдийн хүмүүжил төлөвшөлт илүү анхаарч том хүн шиг тийм ээ тулж одоо харьцах шаардлагатай болдгийн болов хүмүүс бол эцэг эхчүүд юу гэж ойлгодог гэхлээр өсвөр наснаас эхлээл ерөөсөө за нөгөөч чинь өсвөр насны синдром эхэлж байгаа юм байна гэж хандаад идэг штеп. Ер нь бол гидсэн доогоос нь ахуулаад анхаарал хандуулах хэрэгтэй тийм хүүхдийг тайван тэр ээжийг нь тайван байлгах тийм дээр нь бас ингээл нөгөө хүүхдийн орчинд тийм зөв дуу чимээ зөв үлгэрлэх тийм гэл ингээл бүх юм хэлж байгаа. Яг уу яг хямрал бол угаасаа 6 наснаас эхэлж байгаа. Нэгдүгээр ангид орж эхлэхээс нь ахуулаад л тийм. За тийм мэдээж хүмүүсийн сайн мэддэг хямрал бол одоо шилжилтийн насны өсвөр үеих гээл тийм. Тухайн хүүхдийн онцлогийг аягүй сайн харах хэрэгтэй. Нэг ангид 25 хүүхэд бол 25 өөр хүүхэд байгаа гэдгийг багш ойлгох хэрэгтэй. Түүнтэй адилаар нэг аль 4 хүүхэдтэй бол 4 өөр хүүхэд байна.
яг адилхан арга зүгээр яаж ажиллах нь өөрөө үр дүнтэй биш. Нөгөө талаас нөгөө хүүхдийн хүмүүжил сэтгэл зүйн хэм маягт нөлөөлж байгаа орчныг юм тий. Эмээ ээжнэр, эмээ өвнөр яаж нөлөөлж байна. Зарим нь мундаг эмээ өвнөр байдаг. Хүүгээ муу юм сонсохгүй гэдэл тий. Үлгэр жишээ үзүүлээд байдаггүй. Зарим нэг нь ерөөс огт оролцохгүй байна тий. Зарим нэг нь бүр хажууд нь тий хэрүүлээгээл мөн хажууд нь буруу үлгэр өгдөг ч хүмүүс байна. За багш нарын орчин байна. Нэг сони мэдээлэлд нь шүү дээ. Энэ бол бүгээс судалгаа бодтой. Хичээл завсарцсан баг хичээл сурлага нь таархан болсон хүүхд болгонтой ярилцахад түүн нөлөөлж исэн 3-5 багш найдвартай байдаг. Багадаа шүү яг нь. Тэгээд дээр нь нөгөө буцаагаад эргээд гэр бүлийн орчин байна те. Аав нь, ээж нь те. Яг заримдаа ингээл нэг тийм ганцаарчлсан сургалт хүүхдүүдэд өгөөл ингээд ярихаар тухайн охины юм уу, тухайн эрэгтэй хүүгийн яг сэтгэл зүйн төлөв байдал нь шууд ээжээс нь юм ааваас нь аявих болсон байдаг. Заримдаа хүүхдтэй биш эцэг эхчүүдтэй ажилламаар тийм тохиолдол ч аявих гардаг. Тэгээ бид нар хэлэхээр нөгөө насан турш хүмүүс учраас зарим нь ч яах вэ бас харцангуй хүлээж авах, зарим нь огт хүлээж авахгүй. Дээр нь эрэгтэй хүүхэд аавтайгаа 7 хоногт хамгийн багадаа 8 цаг авдаг. Хамгийн багадаа. Тэгэхээр нөгөө нэг аав нь орой өрөөл явцдаг тий. Тэгээ нөгөө нийгмийн өөрчлөлт онцгойштой өөртөө нөгөө урд нь бол яг хөтэ нөгөө аав хөө хоёр төлөө нүрсэндээ он машин адсан машингийнхан дээр сэлэзэр гэл ингээл хамт байгаад эрэгтэй орон зай байгаад байдаг гэтэл эмэгтэй хүүхэд ч эрэгтэй хүүхэд ч нөгөө эрэгтэй сэтгэл зүйн хэмээг авах хэрэгтэй тийм орчин байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүүхэд одоо ээж нь төрүүлээл ээжийнх нь талынх нь өсгөөл тэ эмэгтэй багш нартай ангид нь ирэх эмэгтэй 10 жилийн 5 эрэгтэй багш нар шүү дээ. Тамирын багш, хөтөлбөрийн багштай, захирал багш тэ. Тэгэл нэг юм 4-5 багш нартай. Тэгэл эмэгтэй орчин. Тэгээд нөгөө их сургуульд орхон дахиад эмэгтэй багш. Инхээр нөгөө эрэгтэй хүүхдийн нөгөө орчин байгаа эрэгтэйчүүдийн тоон цөөхөн болоод сэлэсэр дуудалчин, сервис машин аваад өгчин тэ. Байшингаа хүнээр бариулчин. Мэдээж ууршин газар л хүүгээд аваад явах. Тэгэхээр аав хүү хоёрын хамт байх ийм нөгөө орчин орон зай нөрөө зөрөөд идэг. Инхээр нөгөө эрэгтэй хүүхэд одоо яг нь бол сүүлийн үед одоо сүүлийн залуучууд зарим хүмүүс хэлдэг сүүлийн залуучууд айгүй эмгтээлэг болсон гэдэг байгаа чинь тэр сэтгэл зүйн хэм маягт байгаа эрэгтэй харилцаа айгүй бага болчихсон. Тэгээд нөгөө эмзэг үгэлгээр авдггүй хэрүүлж олон хүүхдээ хэрэг дуртай тий. Тэгэл нөгөө бууж өгдөггүй эмгтэй хүнийг уучилдгүй юмыг нэг өнгөрүүлээ сурчдаг нэг уужуу зам байхгүй тий. Тэгэл одоо нэг хэрүүлж тий нэг хуваа ирчээсэн ийм итгэл үнэмшил тэг өөртөө ийм итгэлгүй эмзэг энэ төр бүхэн чинь тэр ааваас олж авах хэрэгтэй тэр эрэгтэй зангуулууд байдаг. Эрэгтэй сэтгэл зүйн хэм маяг байдаг. Нөгөө талаас охтууд бас аавгүй нөгөө аав нь аавгүй гэдэг нь одоо тэр нэг аав багтаа орчин төсгөр нэг бол хит их эрэгтэй хүн амархан татагддаг, амархан итгэдэг тий. Тэрнээс болоо сэтгэлийн шарх авахаараа амархан шаналдаг тий. Нэг бол бүр их тийм хол харьцаж чадгаа байждаг. Бүр ингээд эсрэгээрээ тийм үзэгдүүд аяг байдаг. Тэгэхээр доор аж одоо мэдээж хүүхд бол ээжтэйгээ олон цаг өнгөрүүлж байгаа. Тэгэхээр юм байна. Нөгөө талаас ээж нар ч гэсэн бас энийг үзэж байгаа бол тэр аав хүү хоёулынгийн бас нэг 8 цагийн өмнө явуулчих хэрэгтэй байхгүй. Тэг ядчтай нэг юм дэлгүүр ороод ирэх ч гэдэг юм. Заавал би яах юм би гэртээ би ганцаараа яах ёстой ингээл тэгээд байхгүй те. Эсвэл хаяа хоошоо суугаад хүүг бас урд суулгаал те. Бас нэг юм хүүгээ аваа яв гэдэг юм руу бас оруулж авах бол бас болдоггүй. Гэх одоо сүүлийн үеийн нийгмийн сэтгэл зүйн болон тий орчны одоо аюул олон өөрчлөлтүүдийг манай эцэг эхчүүд мэдэх шаардлагатай болж байна. Одоо нэг ингэж байгаа шүү дээ. Хүүхэд гэж юу нь яг хүүхэд гэдэг нь одоо яг тэдэн наснаас эхлээд 18 нас хүртэлч гэдэг юм уу насанд хүрээд яг хүүхдийн тооноос хасагдана ч гэдэг юм уу тийм ээ. Одоо яг ингээд хүүхдийг юу гэж ойлгох юм бэ? За одоо жишээ нь ингээд 18 хүрээд ч юм уу за эсвэл их нэртэй болоод хүүхдийн тооноос ээж аваа хараанаас гардаг ч гэдэг юм. Яг ингээд хүүхэд гэсэн бүлэг хүмүүс яг юу нэлээд байна? Яг одоо ч гэсэн онлын ойлголт нь 0-18. 0-18. Их зүүн чадамжаараа ч гэсэн онлороо ш тийм. Манад нөгөө нэг юм одоо хүртэл 25 6 үрчээл ингээл нөгөө бие дааж чадахгүй байгаа чинь эцэг эхчүүд өөрийг нь хандлага байхгүй. Бүр багаас нь хамаг юм урд уран шийдвэр гаргачихсан. Одоо нүүдийг хэлэхэд баг ээжийнхээ үгээр амьдардаг эрчүүд, ээжийнхээ үгээр амьдардаг охтууд ч гэсэн айгүй хөө шүү дээ. Хэн нэгний үгээр те нөгөө хоёр хүн амьдрах чил голоор нь ороод ирдэг те. Ямар ч хэрэгцээгүй те. Айгүй нэг хэлгээд. Тэгэл нөгөө өмнөөс нь шийдвэр гаргасаар байгаа сурчсан. Тэгэл одоо бид нар ч гэсэн тэр айгүй сонь жишээ байт юм л та. Нэг гэр бүлэрэл манай эрэгтэй хөхд ерөөсөө нөгөө юм ярьдгүү гэд. Тэгээд ерөөс үг дуурдаг айгүй хаалттай ажиллаад өгөөч гэл. Тэгэл нөгөө хүүхдээ авчирсан нөгөө хүүхэд нь 17 8 настай. Тэг ярихаар хэвээ зүг зүгээр айгүй нээлттэй. Ээж аваа хажууд юм дуурдаг.
Тэгээд бид нар өдрийн цагаар нэрснийхэн дараа бид нар жоохон нэг асуулга ажиглалтуудаа хийчээ тэмдэглэлүүдээ айгуу сайн хөтлсөн. Тэгчээд дараа нь хоолнд орсон чинь аав нас яг тийм. Тэгээд яриад үзсэн чинь нөгөө ээж нь за аль юу зах юм аль тэр юм бидний нэгэл ингээд бүх шийдвэрүүдийг нөгөө ээж нь гаргаж сурцсан. Тэгээ нөгөө хоёр нугасаа юм ярьдгүй дугаал байждаг тий. Зөвхөн ээжнээс үлдээ бид нар сүлдээ хүүхдтэй ажиллах цагийг багасгаа за ээж хоёулаа сууж агаад ярих юм байна гэд. Тэгээ ээж нь бол харьцангуй ирэх хүн байсан л да яана нэрээ би тийм штэ гээл тий. Тэгээ дараагийн удаа ороод нөгөө за шийдвэр өөртөө гаргах гэж бүгд нөгөө ээжийг хүлээгээд байдаг. Тэгээ нөгөө ээж л хамаг юм дээр нь тий. Тэгэхээр нэг иймэрхүү онцлогуд бас аявих байдаг гэр бүлийн хүмүүжлийн тий. Нөгөө талаас яг уламжлалт хүмүүжил юм уу эсвэл орчин үеийнх юм уу гэдгээ ялахгүй хүмүүс бас аявих байна. Яг нь бол гэлэхэд. Одоо би гайхдаг Facebook дээр бичснээс өөрөөр эмчилдэг эмч байвал одоо манад баг муу эмч гэж үзэх гээд байгаа байхгүй. Нэр ингэсэн. Тэгэл нөгөө биеийн тий мэдэмхийрэн тий уучлаарай тий хүүхдийн памперсыг аваачаад уулан дээр болдог ч илүү нэг тийм зан үлдээ тий. Тэгэл нэг уучлаарай амны хүүхдийн ам гарцгаар ингээд үүдний шороо аваад яадаг ч шиг одоо нэг шинжлэх ухаан хэдийнэ хөгжөөд тий 2017 18 он очоод амбицлын нэг үр дүнгүй эмээ гэж баг хилчээд ахтал бүр хуучны зан үлээрээ хүүхдээ тий хандах гад байдаг. Тэгээ яг орчин үеийн юм шиг уламж яг уламжлаа бодвол бас аягүй өөрчлөлттэй. Жишээ нь Монгол хүүхдийн уламжлал. Тэгэхээр энэ бүх одоо эцэг эхчүүдийн зарим талаараа ойлгохгүй байгаа зүйлс тийм ээ хүүхдтэйгээ харьцаж чадахгүй байгаа тэр ханыг бол ямар ч байсан гэсэн хагасанд одоо энэ бям гарагт энэ сургалтанд тийм ээ лекцэнд бол очиход тодорхой хэмжээгээр одоо ханыг чинь нурааж өгнө тодорхой хэмжээгээр эцэг эхчүүд тэгээ үр хүүхдийг хооронд нь сайхан холбож өгнө гэдэгт бол итгэлтэй байж болох уу? Ер нь бол тийм. Тэгээ хамгийн гол нь нөгөө манай ээж аав нар ингээд яг ямар ч ээж аав хүүхдээ сайн сайхан л үздэг. Энэ бол өмнө нь шүү дээ тий. Тэгэхдээ яг ингэхдээ яаж гэдгийг илүүсэн ойлгох. Еврейнэр нэг юм хэлдэг. Муу юм хүүхдийг муу болгоод хүнийг муу болгодог. Заримдаа сайн зүйл ч гэсэн хүнийг муу болгодог. Хитрхи сайн байснараа бас яах юм тий. Заавал нөгөө зөөлөн хатуугаа хослуулна. Гэхдээ тэр нь одоо зөөлөн хатуугаа гэхээр нөгөө зодно гэсэн үг биш шүү дээ. Тий. Одоо хэмжээ хязгаар байх хэрэгтэй. Тэрийг хүүхдүүдэд ярьж байгаа. Нөгөө талаас хүүхдтэй ерөөс хутлаа ярьж болох. Яг орой ирнэ л гэсэн бол ирдэг. Хагасанд гарнаа гэсэн бол гардаг. Аав нь дахиж чиний хажуу тамхи татахгүй гэсэн бол татдаггүй тий. Одоо манад бол тамхин дээр гээл ярихад одоо хүртэл маш олон монголчууд тамхиг дон гэдгийг мэдсээр ээж татаад байдаг тий. Тэгээ хэрэглээ штэ наа чи хүн чиний өөргөө татсан юм. Нэг сони юм бид. Бүх дон нэг томьёогоор дүүлчихдэг. Энийг сэтгэл зүйн сэтгэл судлалын бүх хүмүүс сэтгэл судлалын бүх номонд байдаг. Тэгээ нэг юм донтож байгаа хүн чинь дараагийн юм донтно штэ. Тэгээ өөрөө хүүхдээ фэйсбүүкээс боль гэж хэлчихэд өөрөө тэгээд ороод суугаад байдаг. Тэгэхээр бид нар хүүхдтэй юу гэж хийж ярих вэ? Одоо ерөөсөө нэг 2 наснаас ахуулаад одоо баг утсаар оролдоод интернет ороод YouTube ороод одоо 2 настай хүүхд чинь өөрөө дуртай хүссэн хөвгөлтэй ингээ нөгөө үздэг ч юм уу. Энэ айгүй их амьд харилцаа бас дутаад байгаа юм шиг. Тийм. Яг гоо манай эцэгчүүд нөгөө гэхгүй монголчууд нэг юм дээр жоохон сонио ханддаг. Нөгөө ерөнхий мэдлийн 30% нь олж авчаад 70% нь мэддэг гэдээ бодчихдаг нэг хэцүү. Тэгэхээр нөгөө хүүхдийг жишээлбэл ингээд утас оролдоод эхлэхээр энэ айгүй мундага хардаа гэдэг. Үнэндээ зүгээр нэг юм л үнэ шүү дээ. Хүүхдийн механик код тогтол сайн байдаг. Хоёрдугаар Android өөрөө маш IQ-гийн маш бага түвшинд байсан ч iOS ч юм Android ойлгомжтой үйлдэл систем. Windows ч гэсэн ерөнхийдөө айгүй элементарны систем ч тэгээ ашиглахад айгүй амар. Ерөнхийдөө жоохон сэтгэл мэдрэлийн асуудалтай байсан ч бараг хөдөлгөөнд ойлгохгүй. Бас биш шүү дээ. Тэгэхээр нөгөө ажгараа нөгөө хүүхэд нөгөө утсаар оролдоод юм олоод байгаа нь хүүхдийн IQ өндөртэй биш байхгүй. Хүүхдийн зүгээр механик код тогтолцсон. Тэгэл тэр чинь ойлголт. Тэгэхээр нөгөө өөрөө нөгөө завгүй болонгууд аливаа миний хөө үзчих те миша үз тэрийг үз те гэж явсаар байгаа дэлгэцэн донтуулчаад буцаагаад нөгөөдхөө яаж гаргаж чадхаа байцсан. Одоо ингэдэж штэ эцэг эхчүүд ингээ багшд хүүхдийг даатгаад өгчдөг. Багш зөвхөн хичээлээ заах ёстой мó эсвэл багшийн юу н ямар нөлөө байх ёстой вэ тухай хүүхдэд. Ингэдгийн одоо бол нийгмийн хөгжил өөрчлөлтөөс харахад эцэг эхчүүд бол багшд маш хэмжээгээр найтахаас аргагүй болчихдог. Яагаад гэвэл бүгдээрээ завгүй мөн үү бүгдээрээ яаж нийгмийн бүтээн байгуулалтын юм орчинд. Нөгөө талаас багш бол хүүхдтэй ажиллахдаа хоёр юм дээр ажиллах хэрэгтэй байдаг. Нэг нь тэр онл, хоёрдугаар нь хүүхдийн сэтгэл зүй. Хэдийгээр шууд хүлээгүйсэн тэр хоёрыг хэрэг ялгаж салгаж энэ хоёрын балансыг олохгүй болохоор биш бол явчихна гэсэн. Эмчнэр ч гэсэн хүнийг физиологийн нэтгэхээс гадна сэтгэл санаа нэг нь тайван байх хэрэгтэй. Яг адилхан. Тэгэхээр хүүхдийг юм зааж өгөх нь өөрөө мөн. Хажуугаар нь хүүхдийн зан төлөв хандлагыг дандаа яаж яана. Одоо зөв байлгаж авах хэрэгтэй. Жишээлбэл одоо хувийн цэцэрлэг гэж ярих юм бол сурталчилгаа биш л гэхдээ Амилагийн найзууд цэцэрлэг дээр яг цэцэрлэгийн багш яг ямар стандартаар байх хэрэгтэй яг тэрийг юм барьдаг.
хүүхдтэй яг ингээд сууж ирж байгаад харааны төвшөнд болж ирж байгаад те өвдүүлж ирж байгаад харнаас нь барьж байгаа буруу юм гэж жишээдэг. Хизээж хүүхдийг юу гэдэг олны өмнө найргаж хичээдэггүй те. Тэгэл нөгөө эцэг эхчүүдтэй ярихдаа яг тодорхой төвшөнд за би ингэж асуудаа зүв үү, ингэж ойлголоо, ингэж их үедээ энэ дандаа зөвлөж асуудаг. А гэтэл нөгөө бусад юу гэдэг системүүд дээр бол энэ айгу бага баригдал байна л да. Айгу зандрангуу, захирангуу. Одоо хүний нөөцийнхэн хүртэл нэг юм аягүй сайн мэддэг. 1980-аас 90-ээс 2000 онд төрсэн хүмүүсийн сэтгэл зүй дотроо 80-аас 90-ээс 2000 гэхэ болцсон. 80-аас 85, 85-аас 90-ээс 95 гэж ингэж бүр нарийн бүлгэлж угаагаад хүн болгонд өөр өөр. Одоо бол 2090 оноос хойш 2000 оноос төрсэн хүүхдүүд нөгөө уран мотивац аягүй их өндөр болчихж байгаа. Магадгүй бид нар бол мэдэхгүй шүү дээ. Одоо 14 настай хүүхд бол хүүхдийн эрхийн конвенц ярихад бол хэвийн үзэгдэл болж байгаа. А бид нар яагаад яриаг юм бэ? Бид нар айгүй борог өссөн шүү дээ, мэдээлэл болчихсон тийм. Тэгэхээр бас нийгмийн шаардлага нэг их байгаа гэж юм байгаагүй тийм. Тэгэхээр тэрийгээрээ яг ингээд нөгөө хуучнаар хүлээж аваад нэг одоо нэг миний үе юм байсан, тэр үе юм байсан гэхээсээ илүүгээр тэрийгээ ойлгож байгаа бол илүү хүүхдэд айгүй сайн ажиглах хэрэгтэй л болчихлоо. За тэгээд энэ дөрөвд нь бидний одоо ярилцах цаг өндөрлөх болсон байна. Тэгээд бас та бүхний тийм ээ цаашдаа ажил хөдөлмөртөөс өндөрөөс өндөр амжилтыг хүсвэрээ. Баярлалаа. Тэгээд энэ бям гарагт бол манлайл төлөвшлийн нэг өдрийн сургалт болох байна. Тийм болохоор эцэгчүүд маань хүүхдүүдэд аваад энэ үн төлбөргөө сургалтанд бас одоо хамрагдаарай гэж хүсмээр байна. За ингээд эх орны өглөө хөтөлбөр хобби болонгаараа үргэлж